эрүүл аюулгүй орчинд аж төрөх хэрэгтэй гэдэг. Ардчилсан намын даргын сонгуул 2021. Эр дэвшигчдийн бодлогын халз мэтгэлцээ. Өдөнгийн цогт хөрөл Субатрийн Эрдэнэ уулд даваа хүүгийн буруу даваа отхон даваагийн амар төвшин. Ардчилсан намын даргын сонгуул 2021. Сайн мэтгэн үзэгчдээ би сэтгүүлч баяр маана. Монгол улсын улс төрийн нөлөө бүхий хүчин Ардчилсан намын даргын сонгуулийн сурталчилгаа Монгол орон даяар 2021 оны 3-р сарын 12-наас 3-р сарын 26-ны хооронд үргэлжилж байна. Зулмаар 3-р сарын 28-ны 9-оос 22 цагийн дараа хооронд Монгол орон даяар Ардчилсан намын нийт 200 мянган гишүүд саналаа өгснөөр Ардчилсан намын дарга тодорхой юм а. За мэдээж хэрэг үндэсний хэмжээний томоохон намын даргын сонгуульд хэн явах вэ гэдэг нь олон анхаарлын төвд байна. За ингээд энэ удаагийн мэтгэлцээ нэр дэвшигч одонгийн цогт гэрэл нэр дэвшигч даваа хүүгийн бүрэг даваа нар оролцсон. За мэтгэлцээний эхлэхийн өмнө та бүхэн мэтгэлцээний дүрмийг танилцуулъя. За мэтгэлцээ нийтдээ 45 минутын хугацаатай 5 үе буюу 5 асуултаас бүрдэн. За оролцогч тус бүр 3 минутын хугацаанд багтааж тухайн сэдвтэ хариулт өгч шийдлээ танилцуулна. За хэрвээ сэдвээсээ хайсан хариултыг өгвөл сэтгүүлч миний бий оролцогчдод нэг удаа сануулга өгч зогсоох эрхтэй байгаа. За мэдээж хэрэг мэтгэлцээний үеэр бүдүүлэг үг хэллэг хэрэглэх, хов хүнд хандах, субъектив дайралт хийхийг хориглосон. За ингээд эхний асуулт. За ерөн хүний үндсэн эрх бол эрүүл аюулгүй орчинд амьдрах байдаг. За тэгвэл Монгол улс үүнийг үндсэн хуулинд дачсан, зааж өгсөн байдаг. За өнөөдрийн байдлаар Монгол улсад хүний энэ эрүүл аюулгүй орчинд айж төрөх эрх хэрхэн хэрэгжиж байна вэ гэж та бүхэн бодож байна вэ? За эрхэм телевизэд зөвчдөд бас оройн мэнд хүргэе. Мөн Ардчилсан намын гишүүд дэмжигчдэд бас онцгойлон энэ өдрийн мэндийг хүргэе. За асуултанд хариулъя. Би бол энэ тест санал нийлдэг. Монгол улсын үндсэн хуулинд эрүүл аюулгүй орчинд аж төрөх хэрэгтэй гэдэг заалт байдаг. Жишээ нь энэ заалт чинь Монгол улсын үндсэн хууль 6 бүлэгтэй. 2-р бүлэг буюу хүний эрх эрхчлөө гэдэг хэсэгт 1-р нь энд 18 гол эрхийг заасан байдаг. Энд 1-р эрх нь Монгол хүн амьд явах эрхтэй. Энийг 2-р нь Монгол хүн эрүүл аюулгүй орчинд аж төрөх эрхтэй гэж хуулийн хувьд үндсэн хуульд болоод бусад хуульд маш тодорхой зүйл заалтууд байгаа. Бид нар хуулийн хувьд бол хамгаалагдсан. А гэтэл бодит байдал дээр бас яг ямар байны бодит байдал дээр бид нар яг одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар Монгол улс ард иргэдийнхээ эрүүлийг хамгаалах тогтолцоо, эрүүл мэндийн тогтолцоо маань 200 орноос индексэлж үзвэл 145 орж байгаа. 145 гэдэг чинь одоо энэний ардтад Африкийн Зүүн Ази ингээд олон орнгийн эрүүл одоо бид нар асар хангалт үеийн цөөхөн хөдөө орны. За тэр өвчлөл олон зүйл яривал одоо маш олон өвчлөлийн төрлөөр тэр хурд тавдрын өвчлөл, зүрх судасны өвчин олон төрлөөр одоо үндсэндээ муу талаараа 1-р байр эзэлж байгаа. За нөгөө талаараа зөвхөн санамсаргүй автотэврийн осол гэдэг зүйлийг л аваад өцгтөл жилд 600 гаруй хүн Монгол улсад автотэврийн ослоор жилд нас орж байна. Тэгээ 600 хүн гэдэг харьцуулах юм бол халахын голын дайнд 200 гаруй залуучууд нас барсан байдаг. Халахын голын дайнд нас барсан залуучуудаас 3 дахин их хэрэг нь автотэврийн ослоор нас барж байна. Тэгэхээр ингээд үзэхээр бидний хувьд үнэхээр тэр эрүүл аюулгүй орчинд аж төрөх хэрэгтэй гэдэг энэ үндсэн хуулийн үзэл санаа маань амьдрал дээр хэрэгжихгүй л байна. А яг энийн дээр тэгвэл одоо яах юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр тэр тусмаа бид нар энэ ардчилсан нийгэмд иргэн төрөө байгуулж байгаа энэ нийгэмд бид нар тэр эрүүл аюулгүй орчинд аж төрөх хэрэгтэй гэдэг чиглэлд жинхнээсээ тэр үндсэн хуулийнхаа болоод бусад хуулийнхаа үзэл санааг иргэдэд илүү ойлгуулах тэр эрхээ эдлэх үндсэн хуульд заачсан эрхийг бид нар төрийн ямар ч байгууллагыг шүүхтээд тэр иргэн хүн тохирлоо гаргуулаад авах эрхтэй үндсэн хуульд заачсан. Тэгэхээр одоо үндсэндээ тэр хууль тэр Монгол хүний амнаас баталгаагүй байна гэдэгт би итгэдэг. Энэ бол үнэн. А энийг гэхдээ бид хуулиар хамгаалагдсан эрхээ эдлэхийн тулд маш томоохон ажлуудыг иргэд өөрөө хийх ёстой. А нөгөө талаасаа дахиад үндсэн бас үзэл санааны хувьд нэг зүйлийг заавал нэмж тайлбар хийх ёстой болов уу гэж бодож байна. Юу н төр гэдэг чинь төрөөс төр биднийг ийм байлгах ёстой гэдэг чинь энэ эцэс төр гэдэг чинь хэм билээ. Иргэдийн байгуулсан нэгдэл, иргэдийн байгуулсан үйл ажиллагаа. Иргэн хүнийг төлөө ажиллах ёстой субъект. Гэтэл бид нар одоо төр гэдэг зүйл өөрөө байгуулчихсан зүйлээс өөрөө их юм
одоо тийм гуйх биш, энийг шаардах эрх боломж бид бүгдэд байгаа. Энийг ардчлал хүний эрхийн тогтолцоо үндсэн хуулийн үзэл санаа биднэрт болгосон л гэж бодож байна. За баярлалаа. За яг энэ асуултыг оролцогч бүрд аваад байна. За миний хувьд бол бид нар маш эрсдэлтэй одоо орчинд амьдарч байна гэж хэлмээр байна. Төрөний хэлсэн одоо 2 жилийн дундчаар ер нь жилд нэг ойролцоогоор нэг 706-аас 700 хүнтэй ослоор насвардаг. За өнгөрсөн жилийн статистикаар харахад Улаанбаатар хотод нийт 880 хүн хорт утаанд хордсон байх жишээ нь. За ингээд автобус бол угаар ялангуяа Улаанбаатар хотод. За хөдөө хэр бол одоо энэ уул уурхай одоо хөдөлмөр аюулгүй байдал алдагдсанаас бас хүмүүс үйл төрлийн ослог бас их өртөж байна. За тэгэхээр бид эндээс юу хилээд байна гэхээр бид нар нэгдүгээрт ижил тэгш байж чадахгүй байна. За миний хэлийг гэсэн нэг санаа нь бол жишээгээр Улаанбаатар хотын хүн амын 200 мянга орчим иргэний 60 орчим хувь нь гэр оролд амьдарч 30 жил өнөөдөр зах зээлийн нийгэмд шилжсэний дараагаар нэг хэсэг нь зайсанд амьдар. Зайсанд амьдарч байгаа иргэдийн одоо орчин, амьдрах орчин өнөөдөр гэр оролд амьдарч байгаа баян хөшүү, долоон буудал, шархад, дарих гэдэг энэ амьдралын орчин бол эрсдэлтэй байна. Ялангуяа хөгшчүүд, хүүхдүүдэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бол амьдрах орчин тун таагүй байна. Өнөөдөр бид нар үндсэн хуулиараа бүгд ижил тэгш хэрэгтэй гэж заасан хэрнээ гэр хороолд амьдарч байгаа хүүхдийн өнөөдөр сургууль руугаа явах зам аюулгүй байж чадахгүй байгаа. Өглөө оройд одоо нохой шувуунд урагдчих гад харанхуй гудмаар юм. А гэтэл нийслэлийн болон улсын хөрөнгө оруулалтууд дандаа дарга дагсан. Өөрсдийнхөө хувийн аж ахуй нэгжүүд рүүгээ төсвийн мөнгийг хуваарилдаг. Дээрээс нь өөрсдийнхөө амьдрах орчин руугаа мөнгийг хуваарилдаг. Энэ одоо бусгармаг үйл явдал 30 жилийн хугацаанд явж ирсэн учраас өнөөдрийн нөхцөл байдал үүсэт байна гэж харж байна. Хоёрдугаар дахиад хэлье. Энэ хит улс төрчлөлт биднийг талцуулдаг, хуваадаг. Дээрээс нь энэ ядуу амьдралын одоо хүнд хэцүү нөхцөл байдал руу түлхэх юм аа. Үүний нэг жишээ нь бол гэр хорооллын нөхцөл байдал. Хөрөнгө оруулалтаа бид нар гэр хороол руугаа татвч бид үтсээ гэр хороол руугаа татсан байсан бол өнөөдөр тэнд газрын үнц нь өссөн байх хэвээр. Та бүхэн санаж байгаа бол хотын төвийн одоо хотын захиргааны төрийн ордны хажууд газрыг батуул дарга, засаг дарга байхдаа 20 тэрбум төгрөгөөр дуудлага худалдаагаар зарж ирсэн. А гэтэл өнөөдөр ярмгийн дэнд одоо үндсэндээ богдуулын маань арын ингэрийг дуудлага худалдаагаар өгөөд ингээд яасан бол зөндөө хөрөнгө босгоод энэ гэр хорооллынхоо иргэдийг сайхан амьдрах нөхцлөөр хангах болцоотой байсан гэж хэлмээр байна. За таны цаг дууссан байна. За хоёр дахь асуулт бол хөгжлийн асуулт байна. За аж үйлдвэржилт болон бүтээн байгуулалтын асуудлаар танд Ардчилсан намын даргын сонгуульд нэр дэвшигчийн хувьд ямар тодорхой шийдэл байна вэ? За одоо энэ асуултанд бүрд аваа оролцож байгаа. Аж үйлдвэржилт. За ер нь тэгээд бид нар нэмэн үтгэж шингээж одоо баялаг бүтээгчдийг дэмжинэ гэж маш олон хуйлууд за сонгууль бүрээр амлалтууд сонссоор байгаа. Манай иргэд бол үндсэндээ итгэх болсон. Ялангуяа халамж хавтаарсан. Өнөөдөр 3 сая иргэнтэй атлаа. 3 сая 300 мянга. Тэгэхэд 2 сая гаруй иргэд нь 72 төрлийн халамжинд одоо халамжийн үйлчлэгэнд хамрагдаж байна. Жилдээ 1.1 их 80 төгрөгийн халамжийн одоо санхүүжилтэнд зарцуулж байна. Бид нар үйлдвэрлэгч биш халамж хүртэгч орон болоод байна. Бидний өнөөдөр удирдан чиглүүлж байгаа зүүнний бодлоготой улс төрийн хүчин удирдах байгаа учраас альваг төрийн данхгар бүтцээр төрийн өмчийг давангайсан хувийн өмчтэй одоо төрийн өмчийг жишиж өрсөлдүүлнэ гэдэг бол боломжгүй. Тийм учраас төрийн өмчөд үйлдвэрүүдийг маш ихээр бий болгосон. Иргэн аж ахуй нэгжүүд чөлөөт зах зээлийн зарчмаар өрсөлдөх боломжийг бол хааж хяхаж байгаа. Та бүхэн санаж байгаа бол ерөнхий сайд байсан одоо бол ардын намын дарга хөрсөх өнөөдөр чөлөөт зах зээлүүд цааш та байхгүй.
төрийн хяналттай зах зээл байна гэж одоо олон түмэн хэлсэн байдаг хариуцлагатай. А ийм нөхцөл байдалд бол аж үйлдвэр зах зээл гэдэг зүйл бол хөгжөлд бэрхшээлтэй байгаа. Уулын болдог бол өнөөдөр оюут толгой 14,000 ажилтнтай гэж би сонссон. Төмөр зам 14,000 ажилтнтай. За 5 богд нэг 10 орчим мянган ажилтнтай гэдэг ийм статистикуд байна. Тэгэхээр бид өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэл гэж маш ихээр ярьдаг. Тэр боломжийн төр нь улгалчдаг. Том аж ахуйн нэгжүүдний ярихаар зэрэг тэр нь дандаа улсын их хурлын гишүүд, сай дарга нарын оролцоотой компаниуд байдаг. Тэгэхээр өнөөдөр аж үйлдвэр бүрэн хөгжих бол одоо хөл иргэцэн хувьд бол боломжгүй байгаа гэдгийг илрэл энэ юм баха гэж бодчих. За гарч шийдэх юм бол бид нар өнөөдөр нэг намаас хараат бус байх хэрэгтэй маа. Тэгжээж бид нар энэ оновчтой хөл иргэцэн орчноо бий болгож чадна гэж харж байна. Тийм учраас одоо ер нь бол энэ хит олонхын улсын хурлд одоо нэг нам бүрдүүлж явах нөхцөлд бол байгалийн хууль гэдэг шиг эдийн засгийн зах зээлийн хууль өнөөдөр хэрэгжих боломжгүй байна. Тийм учраас аж үйлдвэржилт бол хөгжих боломжгүй байна. Ир шинжлэх ухааны хэрэгтэй гэж бодож. За яг энэ асуулт таны ярил. За. Аж үйлдвэржилт бүтээн байгуулалтын асуудал. Тэгэхээр би яг энэ салбарын л хүн. Миний өнгөрсөн өстрөөс өмнөх ажил амьдрал бизнестэй холбоотой байсан. Бүтээж босгох гэдэг чиглэлийг нэг биш хоёр гараа, 100 биш 200% дэмждэг. А гэхдээ төр том хэмжээний бүтээн байгуулалт хийнэ, аж үйлдвэржилтийг төр хэрэгжүүлнэ гэдэг дээр би тэгж боддоггүй. Төр юу хийх ёстой вэ? Төр тэр дид үтсийн ажлыг, тэр тусмаа тэр орчин үед аль болох уян дид үтс гэж байгаа зүйлийг илүү төрөлх хийх ёстой. А бусад зүйлийг яг одоо том том бүтээн байгуулалтын ажил гэж байгаа энэ зүйлүүдийг аль болох гадаадын хөрөнгө оруулагчдыг нь оруулж иж, дотоодын хөрөнгө оруулагчд нь орчин нөхцөл ашигтай ажиллагаа олон зүйл боломжийг нь бүрдүүлж өгж л ажиллах ёстой. Юу нэг эцээц төр гэдэг чинь карманда мөнгө хийчихсэн суганыг ирхэн биш шүү дээ. Нэг бол тэр мөнгийг татвараараа авна, нөгөө бол гаднаас зээлж хаа нэгнээс зээлж авна. Тэр чинь тийм төрийн мөнгө гэдээ авдартаа хийчихсэн мөнгө гэж байхгүй. Жишээ нь одоо яг өнөөдөр явж байгаа тэр газрын тосны үйл ажиллагаа, газрын тосны үйлдвэр байна гэдээ амар гоё монголчууд анх удаага нэттэй болно, газрын тос бензин дизелтэй болно гэж байгаа. Жишээ нь энэ бодлогодор бол би их энэ бол утгахгүй нэг тийм том аж үйлдвэрийн музей барих гэдэг нь л гэж ойлгод. Жишээ нь тэнд асар их том үр тавьж, түүхээдээ шийдээгүй, зах зээлээ шийдээгүй, олон зүйлээ шийдээгүйгээр үйлдвэрлэлийн технологи олон зүйлээ шийдэлгүйгээр бүтээн байгуулалтын ажил гэдэг зүйл рүү манай төр ороод явчихсан. Гэтэл энийнд үнэхээр гадаадын хөрөнгө оруулагч орж ирээд хийвэл ашиггүй гэж бодож байгаа юм бол яг өнөөдөр төр хийгээд алдагдaltaй ажиллах уу. За төрийн нэг бүтээн байгуулалтын ажлууд гээд маш олон үйлдвэр аж ахуй одоо барьлаа гэж бодъё. Энийний цаана төрийн өмчт аж ахуй нэгжил үүснэ. Яг өнөөдөр Монгол улсад төрийн өмчт аж ахуй нэгжүүдийн нийт нэгжлэх юм бол Эрдэнэт 5 толгой 2-ыг хасах юм бол бусдын бүгд алдагдaltaй. Дахиад алдагдaltaй, дахиад татвар төлөгчдийн мөнгөөр санхүүжсэн ийм л нэг аж ахуй нэгжил үүснэ. Дахиад тэр ер нь энэ бизнес бүтээн байгуулалт гэдэг чинь концепц нь өөр болчихсон. Аж үйлдвэр гэдгийг юу блэ? Бид нэр заавал үйлдвэрлэхгүй. Бид нэр бүтээлч үйлдвэрлэл, инновац, мэдлэг оюун шингэсний цөөхөн мастарт юм юу хийх вэ гэдэг үйлдвэрчдийн бодлого гэдэг зүйлийг бид өөрөөр харах хэрэгтэй болчихсон. Ер нь энэ ашиг болно, нэмээ үртэг бүтээн гэдэг асуудал өөр болчихсон. Нөгөө талаасаа яг энэ асуудал дээр миний гарч шийдэл бол аж үйлдвэржилт бүтээн байгуулалт гэхээсээ үр дээр манай Монгол улс маш хурдан худалдааны бодлого гэдэг зүйлээ гаргаж ирэх хэрэгтэй. Бусд нь юм а тэр худалдааг төрөөс маш дэмжиж логистик тээвэр тэр дид үтсийн асуудал олон зүйлийг худалдааг хөнгөвчлөх төрийн хүнд суртал олон зүйлийг шийдэд өгчүүл улс орны дотроо гадаад улс орнтой бид нар чинь яг одоо үндсэндээ эдийн засгийн хоригд орцсон байгаа арт юм баггүй эдийн засгийн орц хэдэд хоёр бид нар 40% татвар тавьчихсан бид нар 5% татвар тавьгуудус нь 50-аас ууж байгаа жижиг нээлттэй эдийн засаг бид нар тэд нартай маш хурдан холбоосонд орох тэр холбоосыг хөнгөвчлөх ажлыг л хийх нь буюу худалдааг хөнгөвчлөх нь аж үйлдвэр бүтээн байгуулалт гэдгээс хэд дахин илүү өнөөдөр ач холбогдолтой бага мөнгөөр хийх зөвхөн төрийн бодлого шийдвэрээр бийлүүлэх үр тавихгүй гэж болох ажил гэж боддог. Аха. За, дараагийн асуулт. Ер нь өнөөдрийн байдлаар Монгол орны нийт газар нутгийн 50-аас дээш хувь нь цөөлсөн экологийн дараадл идэвхтэй явагдаж байгаа гэж яригддаг. Тэгэхээр энэ одоо тулгарсан асуудлыг шийдэх ямар шийдэл байна вэ та бүхэн? Цогтгэр баралцчихсан. Би яг энэ экологийн доройтл гэдэг зүйлийг хүний үйл ажиллагаа хийсэн үр дээр байгаль талаас нэг ганцхан тодгол хийчих. Байгаль дээр
нэг энтроп гэдэг ойлголт байдаг. Ер нь энэ байгаль өөрөө ингээд хаалттай систем, байгаль өөрөө ингээд цаг хугацааны өршөлт явахд заавал тэр нэг эмх замбраагүй байдал гэдэг нэмэгдэж яадаг гэдэг нэг тийм байгалийн хувь. Жишээ нь одоо инженеэр хэлэх юм бол бид нэр одоо байгалаас 1 кг алт олборлж байна. Тэгэхэд 100,000 дахин их зүйлийг эмх замбраагүй болгож байна. Улаанбаатар хотын төвөр шилэн байшин барилга нэмэгдэж байгаа нь тэрнээс 100,000 дахин их газар шорог хөндөж тэнд замбраагүй болгож байна. Тэгэхээр энэ өөрөө байгаль дээр болоод хөгжилдөр заавал ингэж гарч ирж байгаа энэ байгаль хүчин дөрөлтөл гэдэг тэрний сөрөг тал. За нөгөө талд нь Монгол улс өөрөө дэлхийн нийтийн саяны хэлдэг дээр дэлхийн нийтийн байгаль орчинд нөлөө үзүүлж байгаа энэ нөлөөллийн хохирогч улс Монгол. Ягаад тэгэхээр бид нар чинь байгальтайгаа манай нүүдлийн мал аж ахуй болоод олон зүйл чинь байгаль сөрөг нөлөө байхгүй бид нар аж үйлдвэржилт хими үйлдвэр хөгжөөгөө. Зөвхөн Америкийн нэгдсэн улс гэхэд дэлхийн хүн амын 5% эзэлдэг мөртлөө байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөллийн 25% үзүүлж байна. Хятад улс мөн тийм хэмжээний нөлөөллийг үзүүл. А бид нар бол байгаль орчны нөлөөллийн хохирогч. А манай Монгол улсын хувьд яг байгаль орчны дөрөлтөл гэдэг зүйл хоёр зүйлтэй нэлээд холбоотой юм шиг санагддаг юм. Нэгдүгээр нь уул уурхай. Уул уурхайн ашиглалт. А хоёрдугаар асуудал нь бас хөдөө аж ахуйтай холбоотой бид нар дутуу ашиглаж байгаа асар бол зөв газар тариалан бид нүүцгийг ургацаа гүйцэд авч чадахгүй байна. Мал аж ахуйн систем байна. 60 70 сая маань бэлчээрэ талхалж гин гэж энэс авч байгаа өгөөж нь бага байгаа юм. Тэгэхээр энэ хоёр бол Монголын хувьд бас ингэ шийдэж болох асуудал. Жишээ хөдөө аж ахуй мал аж ахуй дээр хэвээ мал эрчимдсэн мал аж ахуй гэж нэг барууны зүйл ярихаас урд дээр бид нэг шат мал аж ахуйга эрчимжүүлвэл цөөн мал, цөөн хөл, хөл бүхий малаас их ашигшгүй юм аа. Газар тариалан дээр шинчилэл явуулах олон зүйлээр бид энийг бас шийдэж болно. А нөгөө талаараа яг одоо тэгвэл нөгөө талаасаа энийг та шийд яаж танд ямар шийдэл байгаа юм бэ гэж асууж штэ. За миний хувьд бол энэ экологиг болоод ер нь шинэ одоо хөдөө аж ахуй цогц шинчилэл хийвэл тэр хөдөө аж ахуй эдийн засагч тэр үр ашиг эрчимжилт гэдэг олон зүйл рүү орвол бид нар багахан үйл ажиллагаа багахан энерги зарж их үр дүнд хүрэх боломж энэ цөлжилтийн олон зүйлийн эсрэг байгаа. Нөгөө талд нь ер нь энэ экологийн эдийн засаг гэдэг ойлголт гараад ирчихсэн. Экологийн асуудлыг тэр экологийн асуудлыг ашигтайгаар ажиллах эдийн засгийн механизмтай нь хольж экологоос сэргээж авч явах. Жишээ нь тэр сэргийгт эрчим хүчний бодлогууд, доктортой хөгжлийн бодлогууд. Тэгэхээр экологийн асуудлыг эдийн засагтайгаа холбжож харилцан ашигтай болгож байж баг байгаль орчиндөө баг нөлөө үзүүлж их ашиг олж болдог энэ эдийн засагчлах гэдэг экологиг эдийн засагч болгох гэдэг том концепцийг бид нэр төрийн бодлогын төвшөнд гаргаж ирэх ёстой гэж байна. Ингэвэл бид нар саяны гарч байгаа төлөвлөлөө жишээ нь уул уурхай бол дэлхийн үнээр бараагаа зарж чадж байгаа ганц салбар шүү дээ. Доллараар, юанаар бараагаа зарж чадж байгаа салбар. Тэгвэл тэнд дэлхийн стандартыг шахаж шаардаж тав боломжтой. Дэлхийнээс орлого олж байгаа. Аа. За баярлалаа. За бүрдээ оролцооч. За манай Монгол улс нэг 1,500,000 га газартай. Түүний өрдөөс 8% нь ой эзэлдэг. За бусад нь нэг 76% нь одоо цөлдсөн, нэвдэрсэн, гинтсэн ийм газрууд байдгаа гэдэг юм статистик байдаг. За гол төлөв бол за нэгдүгээрт өнөөдөр тулгунтж байгаа асуудал за нэг хэсэг нь бол за бэлчээрийн даац хэтэрсэн асуудал байгаа. За тэгээд техник технологи хөгжихийн ирээр хуучин одоо бидний уламжлалт одоо мал аж ахуй болох дөрвөн үйлрэл одоо бид нар ингэж бэлчээрээ одоо хадгалж хамгаалж ингэж явдаг байсан бол одоо хүн болгон өөрсдийн боломжоор худаг гаргаад тэр олон одоо отрлож явахгүй нүүж явахгүй яг тэр худгийнхаа дэрэг дөрвөн үйлрэл одоо амьдарчих жишээ нь. Гэх мэтэр одоо бэлчээрийн даац хэтэрч илчээрийн даац хэтэрснээрээ ургамал маань сэргэж чадахгүй бөхөх одоо устдах юм аюултай болдог гэж харж байгаа. Тэгэхээр бид нар энэ малынхаа тоог бас тодорхой тоо хэмжээнд нь одоо уйлдуулж одоо авчих хэвээр тэрнийхээ барьж явах хэвээр гэж харж байгаа. За хоёрдугаарт бол уул уурхай байгаа. Уул уурхай одоо хариуцлагатай уул уурхай хөгжиж чадахгүй байна, авилгацсан байна. Одоо энгийн жишээ Өмнө Говь аймаг энгийн иргэнтэй уулзахад одоо оюу толгой бол 29 худгаас гүний худгаас одоо оюу толгоон одоо өнөөдөр тэр ашиглаж байгаа усаа олж авдаг. Тэгэхэд урд нь бол говьд нэг 100 метрээс худаг гарчдаг байсан бол одоо 100-аас дотогш гардаг худаг гэж байхаар болжээ гэдэг ийм асуудлыг тавьж байгаа. Тэгэхээр аль болохоор энэ уул уурхайн салбарт энэ гадаргын усыг ашиглах тал дээр одоо төрөөс одоо хууль эрх зүйн орчныг сайжруул
шахах хэрэгтэй байна гэж харж байгаа юм. Хэрвээ цаашдаа бид нар уулуурхаад за ялангуяа энэ боловсруулах үйлдвэрүүддээ гүний усыг ашиглах юм бол манай Монгол улс тасралтгүй цөлцсөөр байгаа дууснаа. Маш олон цөөрөм одоо усны нөөцүүд за дээрэс нь одоо цэвдгүүдийг бий болгож байж энэ манай гадаргын ус маань тогтож үлдэнэ. Тэгэхгүй ус бороо орлоо нөгөө шууд гадагшаага урсаад гарчиж. Тэгэхээр энэ байгалаас өгөгдсөн энэ өгөгдлүүдийг шинжлэх ухаанч байдлаар одоо бид нар ашиглаж, ялангуяа бид нар энэ ус төрчсөн, авилгацсан энэ шийдлүүд биш судалгаа, тоо шинжилгээ, эрдэмтдийн одоо оролцоог одоо нэмэгдүүлж тэдгэрийн гаргасан шийдлүүдийг одоо хэрэгжилж уул нь бол зөндөө шийдлүүдийг гаргадаг данч улс төрчд маань тэрийг авч одоо өнөөдрийн үйл ажиллагаанда хэрэгэлдгүн бидний бас нэг алдаа болоод байна уу гэж харж байна. За дараагийн асуулт энэ ер нь бол ялан намын үзэл баримтлал мөрийн хөтөлбөр өнөөдөр төрийн бодлого болж хэрэгждэг тийм ээ. Тэгэхээр ардчилсан намын хувьд тухайлбал ардчилсан намын үзэл баримтлал гэдэг нь эдийн засаг нийгмийн асуудлыг ямар байдлаар тусгах ёстой гэж бодож байна вэ? За ардчилсан намын үзэл баримтлал. За манай ардчилсан намын үзэл баримтлал бол одоо Монгол улсын тусгаар тогтнол үндэсний эрх ашиг, үндсэн хуульд ардчилсан, за дээрэс нь хувь хүний эрх чөлөө, хуулийн засаглал, чөлөө зах зээлийг одоо эрхэмлэн дээдлсэн ийм үзэл санаатай баруун төвийн нам юм аа. Тэгээд манай намын үзэл баримтлалын хувьд одоо нийгмийн хүрээнд бид нар энийг хамгаалах ёстой. Ялангуяа би түрүүний хэлсэн өнөөдөр зүүнний талын үзэл баримтлалтай улс төрийн хүчин 27 жил Монгол улсыг засаглахад бид нар айжуу айжмаараа үйлдвэрлэгч биш халамжийн орон болж хувирсан. Цаашдаа бид нар ажил хийх биш, үйлдвэр эрхлэх биш, эрсдэл гаргаж одоо зээл авч одоо бизнес эхлэх ямар ч сэтлгүй бас тэлгсэнд орхноо. Өнөөдөр нийт иргэд маань одоо change хийвэл худалдаа наймаа хийж зөвхөн дамжуулан борлуулагчийн үйл ажиллагаа явуул амжилт өгөөчтэй байна гэсэн энэ одоо нийгэмд бол ойлголт төрж эхэлж байна. Дээрэс нь мэдлэг боловсралтай улсууд өнөөдөр үнэлэгдэхэ болж байна. Аль болохоор арга зальтай, хувилдааны зарчмаар альва зүйлийг одоо бүтээх тал дээр илүү анхаарч эхэлж байна. Тийм учраас ардчилсан нам бол үүний эсрэг одоо байр суурьтай байгаа. Аль болохоор хувь хүний орон зай, хүний өмч ялангуяа чөлөөт зах зээлийн зарчмаар, өрсөлдөх зарчмаар одоо энэ улс эх орныг хөгжүүлэх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа. Төрүүний ардын намын ерөнхий сайд хэлэхдээ өнөөдөр маш тод томруунаар хэлсэн төрийн хяналттай зах зээл байна гэж. Тэгэхээр өнөөдөр монголчууд дэндүү хүлцэнгүй байна. Төр өнөөдөр данхаагаад, төр өнөөдөр 200 мянган төрийн албаа гэж байна. Гадна өнөөдөр манай Монгол улс олигтой байсан бол 200 орчим мянган хүн гадаадад ажил хийж байна. Тэгэхээр өнөөдөр юу гэсэн үг вэ гэхээр зэрэг бид нар амьдрах нөхцлөөрөө хангагдаж чадахгүй байна. Тэгэхээр энэ зүүнний бодлого өнөөдөр бидний одоо үндсэн хуулийн дээр заасан эрх хэрэгчлөө бид нарыг бол одоо хангаж чадахгүй байгааг илэрлээ. Ардчилсан нам бол одоо үнийн яг эсрэг байр суурийг бид нар илэрхийлж одоо тэмцэж яваа байдлаа л гэж ойлгож байна. За баярлалаа. Намын үзэл баримтлалаа эдийн засгийн нийгмийн бодлого. Би энэ асуултыг Монгол улсын үндсэн хуулиас эхлэмээр байна. Монголын ард түмэн бид үндсэн хуулийн эхний өгүүлбэр Монголын ард түмэн бид улсынхаа тусгаар тогтнол бүрэн эрх байдлыг баттгам бэхжүүлж хүний эрх хэрэгжүүлөө гэдэг яг ийм өгүүлбэрээр эхэлж байгаа. Тэгэхээр Монгол улсын одоо иргэдийн үндсэн хуулийн үзэл санаа бол тусгаар тогтнол бүрэн эрх байдал нэгдүгээрт, хоёрдугаарт нь хүний эрх хэрэгжүүлөө гэж. За тэгэхээр ардчилсан намын үндсэн үзэл баримтлал бол энэ хүний эрх хэрэгжүүлөө гэдэг бол хөгжил дэвшлийн үндэс. Тэр улс маань тусгаар бүрэн эрхтэй байхын үндсэн хүний эрх хэрэгжүүлөө юм гэж Монгол улсын үндсэн хуулийн тулгуур заачсан. А ардчилсан намын үзэл баримтлал яг энэ хүний эрх хэрэгжүүлөө гэдэг энэ заалтаас эхэлж байгаа. Бид нэр 1990 онд ардчиллыг монголчууд халуун дотноор хүлээж авсан. Тэгвэл бас нэг ардчилсан намын нийгмийн эдийн засгийн үзэл баримтлалыг энэ рүү чиглүүлэх ёстой гэж бодод. Ардчилсан бол хүрдэгцэг социализм, коммунизм гэдэг шийдлийн үзэл суртал биш. Ардчилсан бол зөвхөн юрдийн ажиллаж амьдрэх иргэн хүн өөртөө найдаж ажиллаж амьдрэх амьдралын арга хэрэгсэл юм байжээ гэдэг дээр бид нар одоо ч зогсох ёстой. Улс нь ардчилсан нам энэ үүргээ хариуцлагатайгаар биелүүлж эхлэх ёстой болсон гэж бодлоо. Аха.
Танд дахиад хугацаа нэмж олно. 50 секунд орчин. За. Ерөнхийдөө яг одоо улс төрийн үзэл баримтлалын тухайд нэмээд хэлэх юм бол одоо та нар анзаарч байгаа бол парламентт байгаа дөрвөн намын гурав нь өөрийгөө зүүнийг гэж тоглосон. Гурав нам. Монгол Ардын нам, Монгол Ардын Хувьсгал нам, Хүн нам. Ардчилсан нам бид нэр баруун төвийг гэдэг. Яг үндсэн үйл ажиллагаа олон зүйл төр Монголын бүх намууд зүүн тишээгээ налчсан. Ардын нам зүүн төвийг хөшмөр хэд зүүнийн нам. Монгол улсыг халамжийн тогтолцоонд живүүлж байгаа. Эннийхээ төлөө хүн амын 3 сая 300 мянган эгнийхээ 2.6 саяд нь ямар нэгэн хэлбэрээр халамж өгдөг. Энийг бүтээгээгүй баялаг буюу уул ухаан баялыг авчирч тараадаг. Өөр зээл төсвийн алдагдал болгож тараадаг. Ийм буюу социализмын үед ч хүүхдийн мөнгийг би хүүхдийн мөнгийг үгүйсгэхгүй зөв. Гэхдээ социализмын үед 5 хүүхдэд 8 хүүхдэд одонтой ээжүүдэд мөнгө өгдөг байсан болохоос биш. Хүүхдүүдсэн үстэй. Тэгэхээр социалист нийгмээсээ давсан зүүнийн бодлоготой нам өнөөдөр засаг барьж байгаа. Бид нар энийхээ эсрэг нөгөө талдаа гарч зогсоосоор атсан намын одоо байр суурь боломж ирээдүй байхгүй л гэж байна. За баярлалаа. За дараагийн асуулт бас яг энэ улс төрийн намын үзэл баримтлалтай холбоотой байна л да. За ер нь бол улс төрийн намд үзэл баримтлал үнэт зүйлээрээ ялгардаг гэдэг боловч сүүлийн жилүүдэд Монголын улс төрийн намуудад үнэндээ энэ үзэл баримтлалын зааг ялгаа гэдэг зүйл бараг арилжээ гэж хөндлөнгөөс харагддаг бүдэрсэн байна. Тэгэхээр Ардчилсан намын хувьд баруун төвийн үзэл баримтлалтай гэж өөрсдөө тодорхойлдог. А гэхдээ өнөөдөр бас энэ нь сайн ялгарч харагдахгүй байна. За ер нь цаашдаа энэ Ардчилсан нам баруун төвийн үзэл баримтлал дээрээ тууштай зогсох ёстой юу? Эсвэл таны бодол юу вэ? Мэдээж би түрүүн яриагаа төрөлдөө хэлчихье. Яг өнөөдөр Монгол улсад хөрс суурь болоод улс төрийн намуудын орон зай зүүнийн намууд олонхот мас таалагдахын тулд улс орны ирээдүй зольж засгийн эрхийг авахын тулд юу ч хамаагүй амлдаг. Энийний төлөө ард иргэдийн ирээдүй тэр сайхан ирээдүй өөрөө өөрсдийгөө бүтээдэг ирээдүй гэдэг тэр одоо үндсэн хуулийн болоод одоо зам ёсны энэ сайхан одоо боломж бололцоо арга замыг үүсгэж байгаа бас их харамсдаг. Ардчилсан намын хувьд мэдээж бид нэр маш олон зүйлдэд баруун төвийн нам гэдэг юм бодлогодоор ардчилсан нам хэдийгээр байдаг ч гэсэн маш олон зүйлдэд зүүн өрөөнд аяж зарим судлаачдын хэлсээр зүүн талаар нь гүйцэтгүүлэх гэдэг олон үйлдэл гаргаж ирсэн учраас ард иргэдэд энэ нам чи яг яадаг нам бэ? Яг ямар бодлого чиглэлтэй нам бэ гэдэгтэр бид нэр брендингийн хувьд асар их эргэлзээнд орчихсон. Брэнд чинь энэ машин хурдан, энэ бат бөх гэд ингээд өөрөө энэ үнэтэй, энэ хямдхан гэд өөр өөрийн брендингүүд байд. Ардчилсан намын брендинг өнөөдөр алдагдчихсан. Хүний эрх эрхчлөлийн тухай тал дээр бид нэр бат ноттой зогсож чадаагүй олон алдаа үе. Бизнес эрхлэгч баялаг бүтээгчдийн тал дээр хувийн хэмжээг хамгаалах тал дээр бат ноттой зогсож чадаагүй олон алдаа бий. Гэтэл энэ олон алдаанууд байна бидний брендингийн хувьд саармөгжиж нүү намуудаас тэр зүүнийн намуудаас ялгар бид нар бүгдээрээ ажиллахандаа гэдэг энэ байршил дээр очив. Гэтэл бус тийм брендингийн байршил руу очиж байгаа брендийг бизнес дээр бол тэр брэнд дампуур л хүлээж. Тэр хизээч тэр ориг брэндтэй өрсөлдөж чадахгүй. Дүүрэм л болж байна. Ийм учраас Ардчилсан нам дахин сэргэн мандаж үндсэн өөрийнхөө үзэл санаа, үндсэн өөрийнхөө брендингийг дахин брэндчлэх шаардлага л Ардчилсан намын хувьд үүсэж байна гэж боддог. Тэгээ хамгийн гол нь энэ ардчлал бас аюул учирч байгаа Ардчилсан намын үнэлт дөрөвдлийн бас нэг шалтгаан. Юурээс ардчлал гэдэг үг ганцхан үгээр хариулчихаа гэвэл би оролцоо гэж хэлнэ. Иргэдийн оролцоо. Бизнестэй эдийн засгийн бизнесүүд нь оролцдог. Улс төрдөө олон ажилдаа иргэдийн оролцдог. А хүн чинь цагаа зарцуулаад, заваа зарцуулаад олон зүйлээр зарцуулаад оролцсон зүйлээ хүн хайрладаг. Оролцоогүй зүйлийг хүн сүлд нь хайрлахаа болж хэлдэг. Гэтэл яг өнөөдөр эдийн засагт уул уурхаагаар экспорт гэж 7 орчим тэрбум долларын экспортын орлого бол энийхээ 96 нийт доллар 7 орчим. Энээс 96-ыг нь уул уурхаагаар олцоод энийг халамжаар тараачгаад ард ирэх чинь эдийн засагт оролцоо байж хэлж. Зүгээр амьдч бол ажил хийлгүй амьдч бол ийм л орон болж өгч. Тэгэхээр энэ ийм учраас ардчилсан намд халамж гэдгийг илүү оновчилж, илүү хүртээмжтэйгээр илүү одоо илүү тийм боломж олгосон байдлаар бол үлдсэн хүмүүсээ тэр эдийн засгийнх нь оролцоо гэдэг зүйлээр өөрөө оролцож байж баялгаа бүтээдэг энэ үзэл санаа руугаар Ардчилсан нам маш яаралтай буюу иргэдэд жинкээр оролцох. Одоо бол оролцуулж яах гэж үгтэй. Жинхэнэ оролцоо байхгүй байгаа тоо. За баярлаа. Оролцогч бүр даа. Зүгээр. За. За ер нь бол анх түүхийн ингээд товчхон хэлэх юм бол хаан засаглал нь баруун
хаан засаглалын эсрэг буюу одоо коммунистууд нь буюу одоо социалистууд нь бол зөв баггүй. За тэгэхээр бидний өнөөгийн ардчилсан нь бол баруун төвийн үзэл баримттай гэж байгаа. За тэгэхээр баруун төвийн гэдэг нь ямар учиртай юм бэ гэхээр хаан засаглал энэ төгс одоо бүр энэ капиталист нийгмийг бодвол илүү ардчилсан. Дээрэс нь үндсэн хууль төвтэй энэ засаглалыг энэ үзэл баримтлыг одоо баруун төвийн гэж хэлээд байгаа юм. За тэгээд зүүнний чиглэлийн ойлгомжтой зүйл нь юу гэхээр зэрэг нийтээрээ ерөнхийдөө бүгдээрээ нэг улсын сургуулиуд байдаг, нийтээрээ бүх эмнэлгүүд нь улс их байдаг. За тэгээд аж ахуй нэгжүүд нь ер нь дийлэнх нь улсын аж ахуй нэгжүүд давамгайлсан халамжийн бодлого төлхөө байдаг. Тэгээд нөгөө гол яриа нь болохоор зэрэг нөгөө баян ядуугийн дундаж давхаргыг ийм аргаар бий болгоно гэсэн үзэл баримтлалыг бол зүүнээ гэж харж байгаа. За бид нар энэ зүүнний чиглэлээр 27 жил 30 жил ингээ явсан. Тэгээд би түрүүний хэлсэн бас нэг үр дүн гарчээ. Нэг хэсэг нь одоо баян ядуугийн давхарга бий болсон. Энэ 70 жил туршигдаад энэ зүүнний үзэл баримтлал бол болохгүй маа гэдээ арчилсан хувьсгал бий болсон юм аа. Хэрвээ өнөөдөр тэр арчилсан 70 жилийн хугацаа багдаагүй байх гэж бодож. 100 жилийн өмнө гэр хорол ямар байсан? 100 жилийн өмнөх гэр хорол нэг их ялгаа байхгүй бол. Тэгэхэд өнөөдөр гэр хороолын тоо өссөн үхээс багасаагүй. Тэ мэ? Амьдарч байгаа бүх нөхцөл байдал улмалд ордоод байгаа. А гэтэл хаан зөвхөн амьдрал цэцгэлж ийн гэхэр зэрэг нөгөө цөөн хүрээний уул урхайтай ч гэдэг юм уу? Эсвэл нөгөө эрх мэдэлтэй удам залгсан мөнгөтэй ч гэдэг юм. Одоо нэг манай хадгаламжийн чинь нэг ойролцоогоор нэг 1000 орчим хүн тэр бумаас дэш хадгаламжтай бусдууд нь тэгээд хөрхийн цөө дийлэнх холбох нь маш ядуу байна гэсэн ийм ойролцоо. Тэгэхээр арчилсан нам бол үргэлж баруун төвийнхаа үзэл баримтлал дээр байх ёстой гэж бодож байгаа. За учир нь гэвэл энэ арчлын төлөх намууд чинь өнгөрсөн 30 жилийн хугацаанд энэ баруун чиглэлийн үзэл баримтлалтай бүх намуудыг салсан дээр нь ингээд салгаад яваад байдаг. Дээд шүүхэд бүртгэлтэй 30 орчим нам байгаа. Тэгэхээр энэ баруун чиглэлийн баруун төвийн чиглэлийн үзэл баримтлалтай намууд тархаа бутархаа байх нь өнөөдөр зүүн чиглэлийн буюу одоо хатуу намын бүтцтэй хатуу төрийн албаа агчтай энэ бүтцийг барьж явдаг зүүнний чиглэлийн намд бид нар одоо үйл ажиллагаа явуулах давуу байдлаа бий болгох энэ нөхцөл байдлаар нь хангаж ийна л гэж хэлж болох гээд байна. Тийм учраас арчилсан нам бол цаашдаа баруун төвийн үзэл баримтлал дээр хатуу зогсох ёстой, барууны чиглэлийн үзэл баримтлалтай бүх намуудыг игнэндээ нийлүүлэх ёстой гэсэн байр суурь байна. За баярлалаа. Хэрвээ та бүхэн ардчилсан намын даргаар сонгогдвол намын доторх болсон хүчний бодлогыг хэрхэн одоо авч явах вэ? За өнөөдөр бол улс төрийн намууд ялсан нам бол төрийн бодлогод тохиолдох үүрэгтэй оролцож байгаагаас гадна төрийн алба хаагчд голцоо энэ намын харьяалалар сонгогдох нь түгээмэл анзаарэгдэж байна. За энэ тохиолдолд бол төрийн түшээдийн чадвар, ёс зүй үүнийг дагсан маш олон асуудлууд яригдаж байгаа. За тийм учраас энэ улс төрийн намуудын дотоодын болсон хүчний асуудал, болсон хүчний чадваржуулах асуудал маш чухал байнамаа. Энд дээр ямар бодлогоор баримтлах вэ? Танаас хэлээ. За тэгэхээр ингэж байгаа юм. За манай арчилсан нам бол арчилсанд нэртэй болсноос биш. Одоо дотоод арчил бол байха болсон. Одоо нийгэмд энэ асуудлаас болоод одоо нэр хүнд нь нэлээн унсан. Ялангуяа хоёр зүйл байдаг байгуулгын зүйл нь. Одоо санхүүгийн эрх мэдэл боловсон хүчний эрх мэдэл одоо тунгалаг байж ийж ойлгомжтой байж ийж аливаа байгууллага хэтийн одоо төлөвлөгөөг зохиож явж болдог тийм үү. За манайх яасан? Мөнгөний том том дэнчин тавьсан. 100 сая. Нөгөө 60 тэрбумын хэрэг гэдэг шиг одоо нэг дэвш хэрхэ нам доторх тэр үзэл санаагаараа уралдах байтал тийм үү. А гэтэл бид нар мөнгөөр уралдаж бас. За бас нэг ялгаа гэх юм бол би энэ одоо богино хугацаанд телевизийн үзэгчтэй одоо дамжуулж хэлэхэд арчилсан нам энгийн жишээгээр орон нутгата амьдардаг улсын их хурлын гишүүн байха болсон ш. Ардын нам гэхэд өнөөдөр сандаг сүрэнгээс ахуулаад Эрдэнэтэд амьдардаг Батлуутаас ахуулаад тухайн орон нутгата амьдардаг тухайн төлөөлөл болсон гишүүд сонгогддог ус. Арчилсан нам яас? Арчилсан нам ердөөсөө бүх хүмүүс нь Улаанбаатараас сонгуулийн одоо тов зарлагдхаас одоо юу гэх юм болохоос нэг сарын өмнө аймаг орон нутгууд руу явдаг ус.
Энэ бол үнэхээр гажууд. Улсын их хурл бол баг арт хүм байх ёстой. А гэтэл Ардчилсан нам энэ бодлого хэрэгжүүлж чадахгүй байна. Хэрэгжээ бүрэн даваа намын дарга болох юм бол хамгийн түрүүнд энэ боловсон хүчнийхээ бодлого дээр ир шинчлэх хийх ёстой. Мөнгнөө сараад бол бус болох ёстой. Дээрээс нь орон нутгаас одоо жишээгээр манай улсын хурлын гишүүн Батсуур шиг аймагта жишээ болсон нэр хүндтэй. Өөрөө тэндээ одоо шинчил өөрчлөлтийг авчирсан. Тэгээ өнөөдөр улсын хурлын гишүүнгээд нэр төртөөр хийж яваа ийм боловсон одоо Батсуур шиг ийм олон залуучуудыг өнөөдөр Ардчилсан нам игнээгээд хэлэх ёстой гэж харж байна. Ер нь болж өгвөл дүүрэгтэй, нийслэлтэй, суманда аймагта ядаж сонгогдсон хүмүүс нь улсын хурлд зэрэг дэвшиж явдаг байгаасаа гэсэн ийм бодлогыг баримтлана гэж харж байгаа. За баярлалаа. За оролцох зөвхөн. За намын боловсон хүчний асуудал гэдэг нь яас арай илүү өргөн хүрээнд харах ёстой байх гэж бодож байна. Энэ зөвхөн нэг намын гишүүддээ үйлчлэх асуудал бас биш. Тийм ч учраас би яас мөрийн хөтөлбөртөө энэ тухай нам гэдэг байгуулга үзэл санааны хувьд бодлого чиглэлийн хувьд маш том өөрчлөлт хийх ёстой. Энийн нэг нь тэр нам бол холбоос хийдэг үүрэгтэй. Нам бол төр биш. Нам бол яам биш. А нам нийгэмд байгаа. Нийгэмд байгаа тэр арчлалыг дэмжигчид Ардчилсан намын гишүүд гэдэг Ардчилсан намын үүднээс ярил энэ нийт ард түмэнд хүрч ажилддаг. Энийг энэ бодлого чиглэлээ үзэл санааны нэгдэл болгодог. Энийг засгийн эрхийн төлөө тэмцдэг. Засгийн эрх авбал тэр саяны гишүүд дэмжигч иргэд энэ олон нийтийг төртөө холбогддог. Энэ холбогчийнхаа үүргийг л нам хийх ёстой. Энэ холбогч гэдэг үүргийн цаана боловсон хүчний бодлого зэрэг маш их олон зүйлүүд байх ёстой гэж боддог. Тэгээд энэний цаана дахиад тэр ярианууд гарч байгаа хин нэр дэвшэх вэ гэдэг асуудлуудаар тэр мэрит тогтцоо гэж нөө чатхуун зарчмаараа асуудлууд явах ёстой. Тэгэд эцсийн дүндээ намын боловсон хүчний бодлого гэдэг бол 21-р зуунд бид нэр тэр тусмаа дахиад яг ингэ бүтцлэгдсэн гишүүд дээр суурилсан хайрцаглагдсан энэний хатуу систем бүхий Монгол ардын намтай чөлөөт нийлхтийн үзэл санааг дэлгэрүүлэх сурталчлагч Ардчилсан нам яг тэр хайрцаглагдсан үзэл санаагаар биш илүү тийм иргэний ардчлал иргэдэд зориулсан иргэдэд боломжийг олгосон. Иргэн гэдэг чинь хүн дээр нь Монгол улсын паспорттай хүн. Энэ нийлээд иргэн. Тэгэхээр энэ иргэдэд илүү боломжийг олгосон холбоос хийсэн. Тэр тусмаа холбоос хийх гэдэг нийгэмд байгаа олон нөөцүүд, намын дотоодод байгаа маш олон нөөцүүдийг хуваалцуулсан, дунд нь шеэрлсэн орчин үеийн ойлголтоор бүр шал өөр тийм холболтын бодлогыг гаргаж ирснээр намын үйл ажиллагаа зөвхөн гишүүд дэмжигчид ард олон нийт рүү тэлж илүү хүртээмжтэй болно л гэж бодож байна. А тэр ард иргэд дундаас хамтран ажиллаж чадж байгаа нам боловсон хүчнийг үнэхээр засгийн эрх авбал бэлтгэгдсэн тэр очих ёстой, үнэлэгдэх ёстой залуучууд болоод боловсон хүчин ажлын байр дээр очдог. Тэр намын дараа дараагийн ард түмэндээ таалагдах юм, ард түмнийхөө өмнө бас ажиллаа хийх юм үндэс суурь дахин үнэлэгдэх, дахин сонгогдох язгуур нь эндээс харан гэж бодож байна. Ийм учраас зөвхөн гишүүд чухал, гишүүдээс нэмж илүү өргөн хүрээнд ажиллах ёстой. Одоо бол техник технологийн боломж бололцоо бүх зүйл нэгтгэж явцсан хайрцаглагдсан сэтгэхгүй оршин тогтнол боломжгүй болгочих. Та бүхэн Ардчилсан намын дарга бол ажлаа юунаас эхлэх вэ? Магадгүй энэ зөрчил хагарлыг шийтгэхээс эхлэх үү? За цогтгэрэл оролцогч аас эхлэх. За. За би хэрвээ Ардчилсан намын дарга бол гэдэг дээр би гурван зүйл хэлчихье. За. За дотоод талдаа бол маш яралтайгаар Ардчилсан намын дүрмийг өөрчлөх ёстой гэж боддог. Дотоод энэ дотоод асуудал. За нийгэм бодлоос хамаатай биш. Дотоод гэдэг нь яг өнөөдрийн дүрмээр Ардчилсан намын дарга гэдэг хүн хаант засгалтай улсын хаан шиг, ерөнхийлөгчийн засгалтай улсын ерөнхийлөгч шиг хэт эрх мэдэл төлөвч тэр хүний хямдаг тогтцоо байхгүй. Дотоод сонгуул олон зүйл ганцхан хүний үзмжээр явдаг. Намын тэр институц гэж байгаа улс төрийн байгууллага, их хурл төлөөллийн байгууллагууд нь эрх мэдэл байхгүй. Ийм л зүйл бол авсан. А тэгвэл би хэрвээ Ардчилсан намын дарга бол маш яралтай төв намын дарга төлөвлөсөн байгаа энэ хэдлийг задлах ажлыг маш яралтай хийнэ л гэж боддог. А гадагшаага бол улс төрийн нам чинь ганцхан үүрэгтэй, улс төрийн сонгуульд амжилттай оролцох үүрэгтэй. Ийм учраас маш яралтай тулчсан байгаа одоо хэдхэн сарын дараа болох гэж байгаа Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд амжилттай оролцох ажил шинэ намын даргын хамгийн ихний маш чухал ажил шалгуур бас байх болно. Тэгээ 3 дугаарт нь томоороо ингээд үзвэл Ардчилсан нам дотоод асуудал бол яг вэ тэр дотоодоо шийдчих асуудал бол дэв нэгдэл олон зүйлүүдийг бид нар бий болгох асуудлууд олон зүйлийг ярьдаг. А бүгд нэгдэж нийлж гадагшаагаа байддаг
улс төрийн институцийнхаа байр суурин дээр л очих. За баярлаа. За. За миний хувьд маш тодорхой. Би бол одоо энэ юун дээр мөрийн хөтөлбөр дээр ажиллаа бол богино дунд урт хугацааны гэж ангилсан байгаа. Тэгэхээр та бол асуулаа юунаас эхлэх вэ? Богино хугацааны ажил болохгүй. Юун дөрөвөнд энэ хоёр нам болсон зүйлийг эцэс болгоно. Дахиж нам дахиж хоёр нам болдог энэ алдаа дутагдлуудыг яаралтай залруулах ажлыг хийнэ. Тэгэхгүй бол дахин дахин салаад авах нь бол дахиад нөгөө эрх баригчдын бодлого манад нэвтрээд байна гэсэн үг. Тэгээ хоёрдугаарт Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул хаяанд ирсэн байна. Өнөөдөр бол бүх одоо санал ах байрны хаягийн тодорхой болсон иргэд сонгогчдоо ардчилсан намаас сонгогдсон ардчилсан ерөнхийлөгчдөө өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлуудыг дээрэс нь тэр хүний ажил хийх нөхцлөөр нь боомлсон хаасан тэр бүх фактуудыг иргэд сонгогчдоо ойлгуулахын төлөө яралтай ажил хийнэ. Гуравдугаарт за өнөөдөр хит их олонхыг одоо бүрдүүлж байгаа улсын их хурлын судалж 60 гаруй судалж авсан Монгол ардын нам дураараа дөрөж байгаа байдлын эсрэг бид нэр тэмцэх ёстой. Жишээгээр энгийн жишээ гэж хэлэхэд төрөүний 5.1 их 80 төгрөгийг зөвхөн ковидын нөхцөл байдал зарцуулсан. Дахиад 10 их 80 төгрөгийг зарцуулах гэж. Өмнөх жишээ байд. Урд нь бол улсын төсвийн мөнгөөр сонгууль хийсэн удаа дараагийн асуудал бий. Банкнаас одоо мөнгө их хэмжээний мөнгийг сонгууль зарцуулсан гихмит одоо асуудлууд гарч ирсэн учраас яаралтай бид өнөөдөр хямлтынхаа үүргийг сөрөг хүчнийхээ үүргийг биелүүлж энэ ковидын үед цар тахлаар дайндуулж гаргаж байгаа энэ үйл ажиллагаан дээр хяналт тавих ёстой гэж бодож байна. Тэгэхээр бид нар ийм сөрөг хүчнийхээ ажлыг яаралтай хийж бүр ерөнхийдөө толцгондоо хэлэх юм бол энэ ловрийн аргаар сонгогдсон улсын хурлыг бараг тараахын төлөө тэмцэх ёстой гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн мэтгэлцээнд оролцож бас гişүүд дэмжигчдтэй та бүхнийг яагаад сонгох ёстой вэ гэдэг ойлголт мэдээлэл өгсөн та бүхэнд баярлалаа. Ингээд 3 дугаар сарын 28-ны өдөр болох Ардчилсан намын даргын сонгуулийн санал хураалтанд тань амжилт хүсье. Ардчилсан намын даргын сонгуул 2021